Ой, вот тут. Следующий ёлк. Сам биткоин. Торцан ярдлаг. Аан зонд ажиллаж байгаа юм. Үлснэрээ гадуур цалин үүдэж байна. За, яахан ичи татдаг тийм тоо. Ичи ит байдаг тийм тоо. Үгүй юу. Чи өөрийн өөртөө уусч гисэн үү? Хүмүүсээс олон тэл хийлгээд асуудаг байхгүй юм чинь. Халаг ус ганцхан байгаа. Тэгээд интернет ахгүй тийм болохоор ингээд хичээлгээд татдаг. За тэрийг нь сайн биччих. За тэгээд WhatsApp-ийн ордын би өөрөө тэмдэглэе. За миний охин чинь одоо хэдэн настай вэ? Сургууль сурд юм биш үү? 2 дугаар анги. Зиа. Хичээл сургуультай мундаг уу? Зөндөө энэ жил онц сур. Зөндөө онц сурсан уу? За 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 за. За миний охин цахимаар хичээл үзэх хичээв үү? Юу хичээв үү? Урдын яваад болохоор ойлгохгүй нэ тээ. За за за. Дата нэг жил дээр орч чадчихээн үү? Заримдаа тэгж чадахгүй тохиол гарч ийн үү? Тэх үү тээ. За. Чи дуу шүлэг мэдэх үү? Ямар дуу мэдэх вэ? Өвөө том бодо мундаг юмж болох тэр өвөөг эмчилсэн. Чи таавал өвөг эмчтэй шүү заа юу. Өвөг гин нөө одоо таахан өлдөөл байгаа. Тэ манай 700 настай. Хамаа гой мундаг эмчлэх нь нөгөө нь очиж нороогоо үзүүлнэ заа юу. За амарсан шүү наа солон ба. Тастаа мөн. Өөрөш тэгвэл чи том болоод тэгвэл ямар мэдрэлтэй болох юм бэ? Эмч эмч тийм үе яагаад эмчлээ? Өөр би за эмч гоё мэрэгчлээ тэ хүнийг эмчилдэг. Тэгээ миний хүү яагаад эмчлэх хөссөн? За өөдөг л. Уяас миний хүү юу болсон? Зүгээр хэвчээ. Өөдөг бүхний юм гэдэг нь зүгээр. За. Өөдөг л чинь. Өөдөг яагаад эмчлэх хөссөн гэж. Ямар нэг юм болсон юм уу? Бөөрнөд. Аа. Миний хүүгийн тэгээд одоо бөөрнөхөө өдөж гэнэ. Дэлхийн сар дээр зарлах 3 удаа. Өөрт нэг зэрэгтэй. Тэгээд ийм төгс юм лээ. За, миний хүү өгөө нь яа энэ чамаг өвтгэхэд байгаа юм чи. Өвчнийг нь өгөө чадхэд гар юм шиг хэвчээ заа ёо. Тэгээд миний хүү тийс тэл юм байна за. Ийм манай бас тэгээд миний хүү итгэрэн найрч тага тоглоно. Том болно. Гоё юм солино. Миний хүү номдор том юм тала зөндөө олон хүмүүсийг эмчлэхээ заа юм хүү. Өгөө зүйл хийх гэсэн. За. За одоо хоёул чинийг сонсох гэж ирсэн. Сая өөр юм жаргал болчих. Би хүүхдүүдтэй баяр баяр бэлгэх гэж ирсэн. Тэгэхээр хэлж явахыг хүссэн зүйл дотор хадгалж авдаг өөрөө чи доогоод байдаг гарахыг гаргаж авсан зүйл өөрөө ямар зовж байгаа юм бэ? Бүгдний яаж байгаа юм бэ? Миний хувьд ч байгаа юм аймаг идгээгээд үгүй юу? Бас өөрөө зөксгөл. Тавталчихаа. Гүйрэл өөрөө бүгд гүйсгэн үү байх. Би бол би өөрөө өөрөө нэрөөс юм. Миний хөх ямар боо найлгаа байх. Өөрөө магаас байх. Тэмгэрийн үгээр юм. Ашны татаа. Тэтгэл юм. Яаж вэ? Хоёр сартаа чинь нэг аим хавхан тоо. Одоо аим бүхтэн нэмээд ийлхгүй байна. Өөрхөө юм байна. Би загинддаггүй юм байна. Хиймэл юу гэдэг үү? Тэр ч яг л яган босохоор аа. Энэ магад чи баг идэх аваагүй. Би гараад нэг хүн гараад нэг хашаад нэг 20 мянган төгрөг ингээд үү би олж хийж аваад өгч тоглоод би хүн өвчтөн хэцүү байд юм билий. Би тийм аим дод. Эмлэгээр явхад ямар нэг асуудал байна уу? Эмчилгээ хийхэд ямар асуудал байна? Ямар бэрхшээл байна? Аа, эмчлэр энэ асуудал биш байхгүй юу? Жохон бөөр олон ордог бөөр нэм үлтэй. Доонор 50 мөвөн биш. Мөн ханшир байна. Тэгэхээр сонгоц үзээгүй манай уустай мэдээч чинь 2 удаа нөгөө энэ чинь нөгөө. Эний эмчилгээ байгаа тий. Тэрнээс олдно гэсэн очоо уулзаа үүхтэй шингийн нөгөө л үс. Ань шалтгаан бол үн дараа өнө хэрэг үү гэх юм болоо. Би яг тийм үнтэй энд үүдэг хэлэв байхгүй юу? Имишээ өвөн бол өвөн шуудхан хэлэхэд амлалт өгч байгаа. Өвөн өглөө өвөн хиндэж амлалт өгдөг. Гэтэл би бүх хүмүүст ихээ
өрөөл аз жаргалтай байхыг хүсдэг. Тэгээ тийм болохоор энэ хүүхдийнхээ эмчилгээг нь анхаарч ажиллана. Би энэ хүүхдийнхээ эрүүл болох хэрэгтэй бас хичээж ажиллана. Тэгээ би гаргалт өгч чадахгүй байна. Би бол тав дорж байгаа үхээр бахархсан. Үхээр мундаг мэлхэ. Тэгтээ сайн хүү гэдэг нь сайн сонссон. Би та хоёрын тэр хүүхдүүд ихээ төлөө тав дорж байгаа бүхнийг зориулж явж байгаа гэж хараад маш их баярлж байна. Бас маш их бахархж байна. Энэ хүүхдүүдийнхээ төлөө явж байгаа сэтгэлч аянд бүхнийг зориулж бүтээгээд үгэн. Энэ хайр гэдэг зүйл би өөрөөсөө авсан хайр гэж үү гэж энэ өөрөө хайр байхгүй. Энэ хүүхдүүдийнхээ төлөө өдрөд шөнөгүй явж байгаа чинь цалин болохгүй, ажил болохгүй хийгээд явж байгаа чинь. Архины хүүхдүүдийнхээ төлөө гэр бүлийнхээ хайртай хүмүүсийнхээ төлөө тэр архиг орхиж байгаа чинь өөрөө хайр. Тэгэхээр энэ их хайранд бол энэ ажил бүтэн хүүхдүүд нь эрүүл болно гэдэгт бол итгэлтэй байгаа. Тэгэхээр өвөө нь бол энийг бол үнэхээр анхаарал тавь. Манай цасан хүүхдүүд, манай хамтлагч нар, манай аялалч нар бүгд ирэх хүмүүсийг олж байна. Тэгэхээр хамтлагч